За баярлалаа. Тэгэхээр Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын байгаль орчинд нөлөөлөх байдлын талаар байгаль орчны сайд урт насан сайд асуулга тавьж асуултаа хариу явлаа. За Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын эдийн засгийн өрөөгөөж ач холбогдлын талаар бол дараад нас эрчим хүчний сайдаас тусдаа бас мэдээлэл авнаа. Тэг өнөөдрийн байгаль орчны нөлөөлөх байдлаа холбоотой иргэдэд олгох нөхөн олгоортой холбоотой асуудлуудаар бол өнөөдөр чуулганаар дамжуулж одоо баруун аймгийн иргэдэд за ялангуяа тэр Увсай аймгийн Өмнө Говь сумын Улиастай багийн иргэд маань хүссэн одоо мэдээлүүдээ бас авч чадсан байхаа гэдэгт найдаж байна. Би бас уулзахтаа хэлж байсан та бүхэндээ одоо тавьж байгаа асуудлаар би улсын хөлн чуулган дээр асуулга тавина. А тэр асуулгаар дамжуулж одоо бас хэлэх үгнүүдээ бас хэлээрэй гэж би тавьсан. За мөн одоо бас пэйж хуудас дээр бас энэ мэдээллийг тавьж нийтдээ 400 гаруй одоо иргэдээс надад бас санал одоо шүүмжүүд бас ирсэн. Энэ бүгдийг бас нэгтгэж базаж улсын хурлын гишүүд мань асуултаа асууж одоо хариулт авч за иргэд одоо түүний ус үзэж сонирхож мэдээлэлүүд авсан байхаг найдаж байна. За Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын ач холбогдлын байгаль орчны үндсэндээ бол үнэлгээ хийсэн 490 сая төгрөөр хоёр компани маш туршлагатай хоёр компани үнэлгээ хийсэн байна шүү дээ. 490 сая төгрөөр. А хийгээд үндсэндээ бол байгаль орчинд ямар нэг одоо тийм ноцтой сөрөг нөлөө байхгүй ээ. Энэ станцыг барихад зөвөө гэсэн одоо үнэлгээний дүгнэлт гарсан гэж ойлголоо. Ингэж ойлгосон. Тийм болохоор одоо иргэд бол эргэлзээд байх шаардлагагүй баха. Монгол улсын одоо урдаа барьдаг туршлагатай компаниуд 500 орчим сая төгрөөр үнэлгээ хийсэн. Энэ үнэлгээр ямар нэг одоо сөрөг үр дагавар байхгүй гэдэг гарсан байна. Тийм болохоор одоо юу гэдэг ямар нэг байдлаар үтээ бас мушгиж буруу ойлгосоо гэдгийг бас хэлье. За төсөл тэгэхээр хэрэгжих нэ, хэрэгж нэ, хэрэгж ёстой. Ач холбогдлын талаар сая бас ярьж байгаа хүмүүс. Яа харахгүй Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцууд Монгол улсын одоо эрчим хүчний тусгаар тогтнолын их үндэс нэ. Өнөөдөр бид нэр өнгөрсөн 20 жилийн хугацаанд нийтдээ 300 тэрбум төгрөг Оросын албаны улс эрчим хүчний төлбөр төлцсөн байж байгаа. Одоо ингээд жилд дунджаар 20 орчим тэрбум төлдөг. Ирэх 20 жилийн хугацаанд үдэ 400 гаруй тэрбум төгрөг төлөх нь. Өөрөөр хэлэх юм бол 40 жилийн хугацаанд Оросд төлж байгаа мөнгөөрөө бид нэр 100 жил тийм үү тасралтгүй найдвартай ажиллах Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцтай болох нэ. Өнөөдөр баруун 3 аймаг Оросын албаны улсаас нийт эрчим хүчний 70% авч байгаа. 1 кВт эрчим хүчи 300 хятадаас 350 орчим төгрөгөөр Оросын албанаас 250 орчим төгрөгөөр авдаг. А тэгвэл дөрөвний усан цахилгаан станц 1 кВт эрчим хүчийг 38 төгрөгөөр үйлдвэрлэдэг. Хятадаас авч байгаа тоороос бараг 10 дахин шихуу бараг хямд үнээр тог гаргаж байгаа. Тийм болохоор бидний зээлээ төлөөд өгөөж өгөөд гэснээр бол Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц үн тариф бол маш хямдарна. Хямд үнэтэй эрчим хүчтэй болно гэдэг бол үндсэндээ үйлдвэрлэл үйлчлэгээ ард иргэд аж ахуйн нэгж байгуулалт явуулах маш том боломжийг бий болно гэсэн үг. За мөн одоо усан цахилгаан станцын давуу талыг сая ярьж байна. Дөрөвний усан цахилгаан станц байгуулагдсан цагаас хойш 500 сая кВт эрчим хүч үйлдвэрлээд өртгө хэд дахин өгцөө. Нийтдээ одоо 50 сая тонн хүлэмжийн хий бууруулсан. Энэ хэмжээгээр байгуулагдсан иргэн нөлөөтэй байгаа. Ийм одоо өгөөчтэй. Ийм тийм учраас үүнийг одоо бид нараас барьж байгуулах ёстой гэж үзэж байгаа. За сая ярьдээ дулааны цахилгаан станц бол ашиг төлийн коэффициент нь 30% байдаг. А усан цахилгаан станц бол ашиг төлийн коэффициент нь 97% байдаг гэж манай мэрэгжлийн судлаач нар хэлж байна. Ийм өндөр өгөөчтэй, ийм одоо ашиг төл ашиг ажиллагааны өндөртөө. А мөн одоо дулааны станц бол байгаль орчин сөрөг нөлөөтэй байдаг. Усан цахилгаан ямар сөрөг нөлөө байдаггүй. Нарны станц бол нартай үед тог гаргадаг, наргүй үед тог гаргаж чадхаа болчдөг. Салхины станц бол салхитай үед эрчим хүч гаргадаг, салхигүй үед эрчим хүч гаргаж чаддаггүй. Дулааны усан цахилгаан станц бол баригдахтаа жоохон зардал гарна, баригдсанаас хизээч зардал гардаггүй огт. Зардал гардаггүй. Дулааны станц бол байнга нүүрс шатааж, байнга тийм зардал гаргаж ийдэг. Ингээд үзэх юм бол хамгийн одоо үр ашигтай дэлхийн дээр өндөр тахсан хамгийн одоо ашигтай их үсэр эрчим хүчний одоо үйлдвэрлэл бол усан цахилгаан станц байгаа юм аа. Тийм учраас одоо усан цахилгаан станцыг барьж байгуулах энэ том төсөл маань явуулах гэж олон жил бид хөөцөлдсөн. Олон жилийн дараа одоо үндсэндээ үр дүн гараад одоо энэ хавар ирэх хавар эхлэх гэж байна. Тэнд амьдарч байгаа нэг 100 гоод өрхийн одоо нөхөн олгорыг бид нар шийтгэх ёстой. 100 мянган өрхийн одоо асуудлыг бид нар шийтгэж байгаа учраас 100 мянган шийтгэж байгаа учраас. Тийм болохоор тэр 100 гоод өрхийн асуудлыг шийдээд энэ том одоо бодлогоо бас явуулах ёстой шүү. Эн дээр одоо бас шат шатандаа одоо бас бид анхаарч ажиллах ёстой. Төр засгийн бодлого гарсан. Энэ бодлогыг хурдан хугацаанд хэрэгжүүлж үр дүн гаргахын төлөө бид нар ажиллах ёстой. Тэгээд асуулга одоо хариулт авлаа. Асуулгаар үндсэндээ ард иргэд бас авъя гэсэн мэдээлэлүүд бас авсан байхаа гэж найдаж байна. За баярлалаа.
За усын хурлын гишүүн сандгийн бямц цогтоос байгаль орчин аялал жуулчлалын сайдад тандаа тавьсан